Эхлээд та бүхэнд өнгөрсөн оны 11-р сард бэлтгэж байсан сурвалжийг архивас үзүүлээ. Тухайн үед өдөртөө 10-аас 20 тохиолдол нэмэгдэж, ихэнх нь гаднаас зөөвөрлөгдөн орж ирсэн тохиолдлууд байсан юм аа. Өнөөдөр энэ чинь яг 50 эрчимтэй орыг бэлдээд энэ амьсгалын аппаратнууд, үндэсний монитор, одоо тусал тарианы памп гэх мэтчлэн шаардлагатай бүх зүйлийг бид нэр хангасан байна. Одоо юм чи ажилчдын одоо байрлах байр, ногоон бүсийг одоо бас тавилгын тогтчлыг нь тавиад бид бүхэн 100% бэлтгэлээ хангацсан байна. Одоо бид бүхэн энэ чинь шинээр суурилагдж байгаа эрчим тэмчилгээний амьсгалын аппаратнууд дээр ажиллах хүний нөөцөө бас дадлагжуулаад эхлээд одоо ингэ сургалтуудаа бид үргэлжлүүлээд явуулж байна. Үнэлгийн тусламж үйлчилгээ шаардлагатай жирэмсэн гэсэн буюу одоо хавдартай, чихрийн шижинтэй гэсэн хүмүүсийг хөвчлэн бид нар цэргийн төв эмнэлэг рүү тусгаарлаж байгаа. За тэгвэл босоод ажиглах байранд бол бас ийм тохиолдлууд бол очисан ийм зүйл бол байдгаа. Харин өнөөдөр энэ тоо хэд дахин нэмэгдэж өдөрт 100-аас 120 тохиолдол бүртгэгдэж байна. Цаашдаа 24 цагийн хугацаанд халдвар авсан хүний тоо 400-д хүрч магадгүй байгааг халдвар төчин судлалын үндэсний төвөөс мэдээлж байна. Ингээд бодоход одоогийн нөхцөл байдал 10 хоног үргэлжлэхэд халдварын тохиолдол 1000 давна. Эмнэлэг ачаалал дийлэхгүй тусламж үйлчилгээ хүрэхэд хүндрэл үүсэх эрсдэл ойрхон байна гэсэн үг юм а. Цөл байдал хүндэрчин. За энийг бол хаанаа ойлгож байна. Тийм учраас яг бид нэр одоо өмнө бэлдсэн нөөц болцооныхоо хүрээнд аль болохоор өвчнүүдэ хүлээж аваад за тэгээд яг ерөнхий нөхцөл байдал бол нэлээд манай орны нөөц бол ер нь дүүрч байгаа. Гэхдээ яг одоо хүндэрсэн тохиолдлуудаа бид нэр хэрвээ өвчтнүүд хүндэрсэн тохиолдолд эмчлэхээр бэлтгэсэн эрчим тэмчилгээний орнуудын нөөц болцоо бол хангалттай. Яг өнөөдөр энэ байдлаар бол эрчим тэмчилгээнд 2 өвчтөн эмчлүүлж байгаа. Эмнэлгийн нөөц орны хүрэлцээг нэмэгдүүлэхийн тулд нийслэлийн зарим эмнэлгүүдийг чөлөөлж зохион байгуулалт хийж байна. Өвчтнөө хүнд хөнгнөөр нэрэмбэлж шилжүүлэх нь үр дүнтэй гэж үзэж байгаа юм. Тэгээ эмнэлгийн орны асуудал бас эрүүл мэндийн салбарт тулгамдж байна. Тийм учраас тодорхой зохицуултуудыг эрүүл мэндийн сайдын тушаалаар хийж эхлэх энэ ажлууд бол хийгдээд явж байна. За COVID-19 өвчин туссан нийт иргэдийн маань нэг 84% нь бол хөнгөн хэлбрээр энэ өвчнийг бол тусч байгаа. Тийм учраас хөнгөн хэлбрээр тусч байгаа иргэдийг цаашид ер нь эмнэлэгт тусгаарлаж эмчлэх үү эсвэл гэрээр нь эмчлэх үү гэдэг энэ зохицуултыг хийхээр бол албаныхан ярьж байна. Тийм учраас эдгээр дээр бол эрүүл мэндийн сайдын чиглэл гараад бас тушаал гараад ингээд хэрэгжээд явж байна. Батлагдсан тохиолдлын ойрын хүрээнд вирусны халдвар авсан хүн олон байна. Энэ нь халдвар авах эрсдэл улам ойртож байгаагийн тод жишээ юм а. Нийслэлийн бүх хороод эрсдэлт бүс учраас гадуур зорчигдоо өөрийнхөө эрсдлээс хамгаалах зайлшгүй шаардлагатай гэдгийг эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж байна. Хэрв хайхрамжгүй хандаж халдварын тохиолдол нэмэгдсээр байвал бид эмчлүүлэх, эмнэлгийн тусламж авахд хүндхэн байх эрсдэл байгааг мөн сануулж байлаа.